به تو خواهم چیچنی آیا چیچنی دارم تو آخم آیا ایرت نگاه تو هرچه آیا ایرت نورا تانگا خنده سر بوده دوستم تا مارس تو ایرت نت اول خانه تو خوبه امروز که همین دختر میموسی نگوگا آیا ایرت نورا تانگا خنده سر بوده دوستم تو نی تو ایرت تو نه اون چی میگید мөн одоо дуучин 16 дугаар дуу сургалт болсон. Ирж дуу туулж байсан хамт одоо орлог үзлэгт орж байсан одоо тэр 1983 оны өмнөх одоо 81, 82, 83 оны үеийг бол бай. За энэ дуулж байгаа газар бол Төмөнө дүүрэн Баттар, дүүрэн Эрдэнэт, дүүрэн Мөнхтөр, дүүрэн Мөнхбаярын хамтарсан одоо юм ресторан кофе би. За энд одоо өөрсдөр нь хамгийн тохны хүмүүс ирж дуу дуулдаг. Мөн одоо найзууд нөхдүүд төрсөн өдөр ууцтай одоо цохон байгуулдаг тийм л газар байна мэд. За энэ өөртний дуулж байгаа дуун шүлгийг Монгол Улс Арим Арс Дүүрэн Эрдэнэт өөрөө зохиосон байгаа. Энэ ресторан бол нэлээд олон танил одоо газар бай. Стилерис гэдэг. Та бүхэн одоо энэ бичлэг нэлээд сайн үзээд хүмүүс жоохон одоо хин байгаа дуугар нь бол ер нь таньж болно. Хин хин одоо юу ярьж байгааг одоо цаа сонсох юм бол нэлээд сонин яриа үүсгэдэг. Одоо удаа дэсээ манай Батлагарын угад цэгийн дүү Батлагарын уран цэцэгтэйг тун төстөл болчиход байгаа. Тэгээд тухайн үед бол өөр байсан л да. Уран цэцэг нь бол бүр жоохон оюурд нь ч хамаагүй их чөнгө үлдээ. Анхаар давсан баярлалаа. Оюурд нь тэг удах уулзах хэрэг найдаж байна. Манай дүүрэн Эрдэнэт Арим Маршлын одоо дотны найзууд одоо энэ хөгжмийг одоо товолж байгаа нь одоо үнэхээр одоо сайхан байна. Тэгээ нэ ресторан бол дүүрэн Эрдэнэт өөрийнх нь хувийн ресторан гэдгийг бас ойлгох.